Монголын хадны зураг бол зөвхөн Монгол орны түүх соёлын өв төдийгүй хүн төрөлхтний өв соёлыг байгаль дээр хадгалан үлдсэн нь чухал ач холбогдолтой юм. Тиймээс ирээдүйн хойч үедээ соёл түүхийн илэрхийлэл болсон хадны зургийг түгээнд хэрэгжүүлэх зорилгоор хадан цэлсэн эртний урлаг үзэсгэлэнг олон нийтийн хүртэл болголоо. Эртний нүүдэлчин монголчуудын өв соёлын түүхийн илэрхийлэл бол тамга тэмдэг гэж эрдэмтэн судлаачид үздэг. За эртний хүмүүс амтны мөр дүрсийг ашиглан тамга тэмдэг хийж эхэлж байсан бол за сүүлийн үед шинэ технологи болтлоо хөгжсөн гэдгийг ч хэлж байсан юм. За миний хажууд харагдаж байгаа энэ тамга бол дамар тамга. Төрөг болон уйгрын үеэс эхэлтэй гэж эрдэмтэн судлаачид үздэг байна. Булган аймгийн Бүрэг хангай сумын өвгөн туулын орчимд хадны дүр зурган дээр энэ тамга тэмдэглэгдэн үлдсэн байна. За яг үүн шиг хадны дүр зурган дээр тэмдэглэгдэн үлдсэн монголчуудын эртний түүх болон өв соёлын уламжлалыг элтгэн харуулсан 120 орчим хадны зураг Монголын үндэсний музейд дэлгэцсэн байна. Яг бодитор хадны зураг ямар байдгийг гэдгийг үзүүлэх одоо хадны зургийн хилтерхийнүүдийг бас энэ тавьсан байгаа. Зургуудын он цаг бол 15,000 жилээс одоо нэг 1,000 орчим жилийн өмнөх нэг одоо харуулсан юм зургууд гэж ойлгож байна. Монголын одоо мөтгтөр амьдарч ирсэн эртний хүмүүсийн оюун санааны ертөнц тэдний урлагийн одоо мэдрэмжийг бас харж болох. Дээр нь энэ хадны зургууд бол ганцхан зураг биш байхгүй. Энэ дээр бол маш олон үйл явдлууд байгаа. Тэгэхээр бол энэ хадны зураг бол одоо хадан дээр сийлсэн бас сурулж юм аа. Нүүдэлчин ахвай маань тухайн одоо цаг үед нүүж нүүдэлжилж явахдаа хадан дээрээ тодорхой хэмжээний аж амьдралаа үлдээж явдаг байсан. Энэ хадан цэлсэн одоо энэ урлаг энэ үзэсгэлэнгийн маань гол ач холбогдол. Энэ үзэсгэлэн маань бас AR VR дижитал музейтэй болох юм. Тэгээ энэгээр бас шинэ одоо технологийн нэвтрүүлж агараа энэ үзэсгэлэнгийн маань гол онцлог нь орших юм. Монгол орны хадны сийлмэл олон зосон зураг нь түүх соёлын үндсэн юм гэж судлаачид үздэг. Тиймээс ирээдүйн хойч үедээ түүхийн баримтыг өвлүүлэн үлдээхэд анхаарах шаардлага үүсжээ. Оюун ухаанд хүн Монгол нутагт үүсэл бий болсон цагаас эхлээд л өнөөдөр одоо дунд зууны эртний бичиг үсэгтэй болох үе хүртлээ өөрсдийнхөө оюун ухаан одоо сэтгэлгээнийхээ гол мөрөгөнд үлдээсэн гэж болно. Төр засагч шишөө төдийгүй зөвхөн монголчууд өөрсдөө хадны зург зүгтээ гэлбээ нэг ууш тавих удах шунгатах юм зөвшөөрөх юм хийж байгаа. Тэгэхээр энийг хайрлан хамгаалаагаа. Ягдгүй та бидний үгдээсэн үлдээсэн агуу соёл шүү үндэ бас иргэн үнөд сайхан хайрлж хамгаалж байгаа л үргэлжлэх бай. Хүн төрлөختний энэ соёлын болон урлагийн одоо түүхийн археологийн судалгааны эргэлтэнд бид нар оролцсон юм байна. Тэгэд ягаад ингэж хэлж байгаа нь вэ гэхээр одоо дэлхийд дээр энэ хадны энэ урлагийн том түүхийн номууд байдаг. Агтал харамсалтай нь яг тэр дэлхийд дээр гарч байгаа хадны урлагийн тухай эсвэл одоо агуун хадны урлагийн тухай энэ номонд ерөөсөө Монгол дээр байгаа энэ бүтээгдсэн энэ өв соёлууд ерөөсөө ороог واخгүй. А тэгэхээр одоо эн чинь дэлхийн урлагийн түүх буруу бичигдсэн байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр алдааг бид нар засах залруулах одоо ийм үүрэг бидэнд байгаа гэж ойлгож байна. Энэ удаагийн үзэсгэлэн шинжилгээ ухааны академийн археологийн хүрээлэнгийн 20 жилийн ойд зохион байгуулагдаж байгаагаараа онцлог юм а. Үзэсгэлэн 12 дугаар сарын 11-ний хүртэл үндэсний түүхийн музейд үзэгч олны хүртэл болно.